сайн байцгаана уу та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр та бүхэнд Socrative програмыг хэрхэн ашиглах талаар хичээл орно. За Socrative програм бол цахим тестийг боловсруулж суралцагчдыг үнэлж дүгнэх түүний үр дүн графикаар харуулдаг програм юм аа. За тэгэхээр энэ бүх төрлийн ухаалаг утас, таблет, компьютер ашиглан онлайнаар суралцагчдыг үнэлэх боломжтой гэж ойлгож байна. Socrative програм дотор Socrative Teacher, Socrative Student гэсэн хоёр төрлийн аппликейшн байдаг. Socrative Teacher нь бол багшид зориулагдсан аппликейшн, а Socrative Student нь бол оюутнд зориулагдсан аппликейшн. Socrative Teacher дээр багш үрдчлээд хичээлийнхаа асуултуудыг цахим тесттэй боловсруулж засгч руу явуулдаг. А суралцагч нь багшийн боловсруулсан цахим тестийг бөглөөд мэдлэгээ шалгуулна. За энэ интернетээр энэ үйл явц явагддаг. А энэ хугацаанд багшийн програм дээр суралцагчд маань хинэн оролцоож, хинэн дууссан бүх үйл явцыг багшийн програм дээрээс real time буюу бодит хугацаанд нь хянах юм боломжтойгоор энэ програмын онцлогтой байгаа. За ингээд та бүхэн Socrative програмыг танилцуулъя. За энд бүгдээрээ Socrative програм руугаа нэвтрэн ороод суралцагчтай цахим тестийг хэрхэн боловсруулах вэ гэдгийг авч үзье. За ингийн тулд хэдүүлээ Google дээрээ Socrative Teacher гэд хайгаад, за энэ teacher-ээр нь ороод, за эндээс та бүхэн энэ сайтн дээр шинээр grade account гэж бүртгүүлж болно, эсвэл өөрийнхөө Gmail хаягаараа нэвтрэн орж болно. За миний хувьд Gmail хаягаар бүртгүүлсэн байсан учраас би шууд Gmail хаягаараа ингээд нэвтрэн орлоо. За ингээд Gmail хаягаараа нэвтрээд оронгууд ийм цонх харагдана. За эндээс хэдүүлээ quiz гэсэн хэсгийг сонгоод, за эндээс шинээр тест үүсгэхийг хэлүүлээ add quiz гээд create new гээд, за энэ дээр тестийнхаа ерөнхий нэрийг өгнө. Тест 1 гэж өгөөд, за эндээс 3 төрлийн асуулт хийх боломжтой байгаа. Тухайлбал олон сонголтод, за үнэн худал асуулт, за мөн богино хэлбэрээр хариулт авах. За эхний хэлж хэлүүлээ multiple choice буюу олон сонголт хариулттай юм асуулт билдэ. За энэ дээр хэлүүлээ 8 дээр нэмэх нь 4 тэнцүү хэдвэ? Зөв хариулт нь за 10, 12, 14, 16 шүү нэмээд хэдэн ч хариулт хийж болно энэ чи 18 20 урд нь бол зөв хариултын урдлын хэсэг дээр жагтлж өгнө. За зөв хариулт нь дэж 12 12-ийн урдл жагтлаад өгнө. За энэ дээр асуулттай холбоотой гаднаас зураг оруулж өгч болно. Зүгээр жишээ олгоод би нэг зураг оруулаад ирье. За ингээд ихний асуулт ингээд бол дараагийн асуултаа нэмэхээр бол шууд эндээс аль 3 төрлийнхаа нөгөө асуултнасаа, за үнэн худал би сонгоод, за 10 дээр нэмэх нь 12 тэнцүү 23 гэчихье. За энэ бол мэдээж худлаа. Худлаа учраас false гэдгийг сонгоод, за мөн зураг оруулж өгч болно. За ямар ч юм зураг оруулъя. За дараагийн, за short answer. Эндээс Монгол улс хідэн аймагтай вэ? За энэ дээр суралцагч хариулах боломжит бүх хөдөлгөөнүүдийг багш эндээс бичиж өгнө. Тухайлбал за 21 аймагтай, эсвэл 21 аймаг, 21 магадгүй гатинаар бичиж магадгүй, эсвэл 21 аймаг тааж ингээд ямарс бүх боломжит хөдөлгөөнийг нэмээд ингээд оруулах боломжтой. Эсвэл 21 гээд өгчих бас болно. За ингээд энэ хариултуудыг бүгдийн зөв гэж тухайн програм нь тооцдог. За ингээд 3 асуултыг бэлдлээ. За тэгээ save and exit гэж гарчин. Та бүхэн анзаарах юм бол энэ дээр нэг тоонууд байгаа. Энэ бол нөгөө суралцагчтай өгөх өрөөний код байгаа. Би эндээс launch test тестээ сонгоод next гээд оюутнууд руу явуулах гэж байгаа. За эндээс хэдэн сонголтууд байдаг. Онлайнаар шалгалт авах гэдэг нэг сонголтууд байдаг. За эндээс за эхнийхэн сонгоод, за энэ require names гэдэг нь мэдээж тухайн суралцагч маань багшийн энэ өрөөний кодоор нэвтрэхэд суралцагчаас нэрийг нь давал нэгтэг. За sharple question гэдэг дээр бол зэрэгцээ сууж байгаа суралцагчт маань хоорондоо нэгнээсээ хуулах тохиолдол үүсч болдог. Энэ тохиолдол sharple question, sharple answer хоёрыг идэвхжүүлчих юм бол нэгдүгээр оюутан дээр 5 дугаар асуулт, хажууд нь зэрэгцээ сууж байгаа 2 дугаар оюутан дээр 3 дугаар асуулт ч юм уу. За энэ sharple буюу хооронд нь байрлалыг нь цансруу байдлаар холиод өгснөөр хоорондоо нэгнээс хуулах юм харах юм боломжгүй болж өгдөг байгаа. За show question feedback гэдэг нь бол тухайн суралцагч маань
тухайн хариултыг асуултыг одоо зөв буруу хариулж байгааг бол харуулж өгдөг. Та энэ хариултан дээр буруу хариуллаа, энэ хариултан дээр зөв хариуллаа, зөв буруу хариулт, зөв хариулт нь ийм байлаа гэдээ ингээд харуулж өгдөг. За, show final score гэдэг энийг сонгоод өгчих юм бол нийт оноогийн оюутнуудтай харуулж өгөх боломжтой байгаа. За, ингээд start гэдэг асуултаа эхлүүлье. За, ингээд ажиглах юм бол results гэсэн энэ функц буюу систем дээр ийм дээдлэлт нь нэг долгион засарж байгаа юм шиг ийм тэмдэглэл гарч ирж байгаа. Энэ нь бол одоо ийм 25, 65, 80, 78 гэсэн room name-тэй би шалгалт авахд бэлэн боллоо гэсэн. За, эндээс test 1 гэсэн шалгалтыг хойн тул бүснэгт гарч ирнэ. Энэ дээр одоогийн байдлаар хинч миний өрөөнд орж ирээгүй байгаа ч бас хаосан байна. За, одоо эндээс хэдүүлээ өөр нэг browser гарч ирээд Socrative student гэдэг account-ийг шаардлагагүй шууд Socrative student гэж ороод орхоор энэ чинь room name нэгтдэг. За, энэ дээр би нөгөө 25, 65, 80, 78 гэсэн дугаараа бичээд өгнө. 25, 65, 80, 78. За, require name буюу нэвтрээд орох оюутны суралцагчийн нэрийг нэгтдэг. За, энэ дээр би Рамогий гэж бичээ. Ингээд даа нэгэд орхоор надад төрөний нэг 3 асуулт маань ингээ гараад ирж байгаа. За, эхний асуулт. За, 10 дээр 12-ыг нэмэхээр 23. Энэ үнэн нь хутлаа юу гэж true false. За, мэдээж хутлаа учраас false гэд submit answer гэд. Зөв хариулт нь бол false байсан гэдэг. Окей, дараагийн асуулт руу орч. За, дараагийн асуулт нь 8 дээр нэмэх нь 4 тэнцүү хэдвэ гэдэг. Ингээд олон сонголттой хариултууд гарч ирж байна. Энэ тухайн асуулттай холбогдлоо ямар ч хамаагүй би зүгээр сансруу байдлаар зург оруулсан байгаа. За, одоо энэ багшийн одоо аппликейшн, багшийн програм дээр хэрхэн харагдаж байдг вэ гэхээр яг синхроны буюу бодит цаг хугацаанд ингээд надад ингээд харагдаж байдаг. За, Моги гэдэг хүн 3 асуултнаас 2 дугаар асуултыг ягаад шууд нэгээс эхлэхгүй хоёроос эхэлсэн гэхээр нөгөө шапл хийсэн нөгөө холцсон учраас ханасаач эхэлж болно гэсэн. За, гар утснаас бол орхотоо заавал аппликейшний заавал татаж суулгадаг. Оюутнууд бол Socrative student гэдэг аппликейшнийг гар утсан дээрээ заавал суулгасан байх ёстой. За, тэгээд гар утсан student руу оронгууд room name нэхэн. За, ингээ гар утснаасаа одоо би давхрын чи ороод үзье. За, ингүүд эндээс нэр нэгч чинь. Нэрэн дээр нь би одоо за бата гэж оръё. За, ингүүд гар уснасаа ингээд давхар ингээд нэвтрэхээр ороод ирэхээр ингээд энэ дээр нэмэгдээд ингээд суралцагчт маань хитэн суралцагчт ороод ирэх боломжтой. За, энэ дээр би нэрийг нууцлж болно. Мөн оноо хариултуудыг нууцлж болно. За, бата 2 хариулт нь буруу хариулсан байна. За, эндээс оноог нь харъя гэвэл энэ прогрессийн доош сум дээр дараад скор хувиар нь харж болно. За, ингээд энэ хоёр суралцагч маань хоёлаа Моги маань 2 дугаар хариултыг зөв хариулсан, Бата бол 3 дугаар асуултыг зөв хариулсан гэдэг ингээд нийт одоо 33 ононоос 33% шалгагдаж байгаа. За, ингээд энийгээ хэдүүлээ. Result-тай finish гээд дуусгаж болно. За, эндээс оюутнууд руугаа мэйлэр одоо тухайн одоо дүнгийн явуулах боломжтой, эсвэл export хийгээд авах боломжтой. За, энэ Socrative програмын хувьд бол үнгүй програм. За, мэдээж фро хөлбөрийн татаж аваад авах юм бол энэ одоо үр дүнгийн PDF Excel файлаар татаж даунлоад хийж татах, экспорт хийж гарах юм боломжтой байгаа. Тэгэхээр мөнгө төлнө гэсүг тодорхой хэмжээний. Тэгтээ гайгүй. За, энийг яг уу заавал экспорт хийх шаардлагагүй, скриншот хийгээд тэгээ баримтжуулаад авчиж болно. Дараагийн асуултаа явуулъя. Quiz гэж дараад эндээсээ асуултаа сонгоод next дарна. За, эндээс instant feedback нэг зүгээр энийг сонгоод бүгдийг нэгтгчүүлчих бол. За, ингээд start гэж хэлүүлчихнэ. Тэгээд дахиад энэ өрөөний дугаараар тухайн суралцагч маань миний өрөөнд нэвтрээд энэ шалгалтыг өгөх боломжтой байгаа. За, quizzes дотор бол асуултуудаа ингээд шинээр нэмэх, устгах юм боломжуудтай. Энэ quiz дотор бол асуултуудаа зохион байгуулна. За, room бол чинь энэ room name-ээ сольж болно. Ингээд Моги гэдэг гараад тухайн оюутны маань room name дээрээ Моги гэд миний room name-ийг бичих юм бол миний өрөөнд орчиж байгаа. Ингээд хүлээгдэж байгаа. Яагаад хүлээж ийм гэхээр багш маань эндээс quiz-ээ идэвхжүүлээг байгаа. Ажилуулахын тулд launch гэд quiz руу ороод эндээс сонгосон асуултаа урд нь зэгтлээд next гэд эндээс дараад
старт дараад эхлүүлч. За ингээр энэ дээр нөгөө result ч нэг өгчээд дотор 10 асуулттай байна. За ингээ одоогор өрөөнд бол нэг ч хүн орж ирээгүй байна. За одоо энэ дээр орж ирэх юм бол нэр нэгч байгаа юм. За. Бата. Дан. За ингээд бата эндээс. За ингээд хариулаад явах юм. За тэгэнгүүд эндээс бата хэдэн ямар асуулт энэ яаж хариулж байгааг нь ч давхар харагдаж явдаг. За ингээд магадгүй багш эндээс цагаа тавиа цагаа арлаа. Тэгээ автоматар бүгдийг дуусаагүй байсан ч гэсэн финиш дарчих юм бол нөгөө оюутны маань хариулсан хоёр асуултын аваад бусдын нь бол хариулаагүй буруу хариултаар тооцоо явчихдаг. За энэ дээр бас нэг space break гэдэг энэ дээр бол нөгөө нэг сансрын уралдаан гэдэг юм л да. Энэ дээр нэг зэргийн дүрэн гэдэг энэ тестээ идэвхжүүлээд next дараад хідэн оролцогч орох юм. Одоо энэ дээр чинь анги дотор нэг дөрөв оролцогч. За дөрөв оролцогч нь дөрүүлээ пуужин байх уу? Эсвэл баага зүгий байх уу? Энэ зүгээр нэг тэмдэглэл icon байгаа. Дүрс байгаа энэ. За эндээс rocket-ийн сонгоод эсвэл боё суралцагч маань өөрөө эндээс сонголтой юм. Эсвэл автоматар сонголт хийгддэг. За за старт гэдэг арай. За инкер дилэгдсэн дээр дөрвөн суралцагч маань ийм сансрын ийм тоглоомд оролцож байгаа. За энэ оюутнд яаж харагдах вэ гэхээр за эндээс би бата гээд орлоо. За эндээс за ингээд бата ингээд 2 3 асуултанд асуугаа явж гээ. Тэгэхээр бата яах нь ингээд хурдан явж гээ гэсэн үг тий. Уцнаасаа ороод үзье. За ингээд финиш гээд за ийм хэлбэр аргаар та суралцагчтай бол мэдлэгийг онлайнаар шалгаж болно. Эсвэл ангитай заавал онлайнаар гэлтгүй ангитай ухаалаг утас, таблет, компьютер ашиглаад ингээд суралцагчдыг одоо мэдлэгийн богино хугацаанд шалгаж өөртөө үр дүнгийн одоо ингээд архивлаад авах юм боломжтой байгаа. За анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.